YouTube-ыг 2005 онд Chad Hurley, Steve Chen, Jawed Karim нар үүсгэн байгуулсан. YouTube дээр хамгийн их үзэлттэй видео нь Baby Shark Dance бөгөөд 15 тэрбум үзэлттэй. YouTube-ийн анхны видео бол Jawed Karim-ийн Миатай зүү нэртэй видео бөгөөд 2005 оны 4 сарын 23-нд тавигдсан. YouTube дээр хамгийн олон комменттэй видео нь Амар технологийн видео бөгөөд 19 сая комменттэй байна. Дэлхийн хамгийн их subscribers-тай channel нь Mr Beast бөгөөд 378 сая subscribers-тай байна. YouTube-ийн хамгийн богино видео нь 2009 онд тавигдсан Shorts видео нь YouTube Under Second бөгөөд тэг 1013 секундын урттай юм. Харин хамгийн урт видеонд Longest видео нь YouTube бөгөөд 571 цагийн урттай. Монголын хамгийн их үзэлттэй видео нь 2015 онд тавигдсан Alaska Ice Cream бөгөөд 630 сая үзэлттэй. 24 цагийн дотор хамгийн их subscribers-тай болсон channel нь You Are Christina юм. Тэрээр 24 цаг буюу нэг өдрийн дотор 20 сая subscribers-тай болж чадсан. Харин эсрэгээрээ буюу нэг өдрийн дотор хамгийн их subscriber алдсан channel нь James Charles бөгөөд сая 268,460 subscribers-аа алдсан байна.